Оройн мэндийг үзэгчид ээ тавтай амарцгааж байна уу? Монголын мэдээ агентлаг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийнхөө мягмар гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд зарим мэдээний товч агуулгатай танилцацгаана уу. Азийн хөгжлийн төлөв 2015 тайланд Монгол улсын эдийн засгийн өсөлт буурна гэж мэдээлжээ. Манай улс 2015 онд 1 сая 307 мянган тонн ургац хураахаар төлөвлөж байна. Өмнө Говь аймагт нөөцийн мах худалдаанд гарлаа. Оросын холбооны улсын ерөнхийлөгчийн зарлигаар Ахмад дайчдыг шагналаа. Окинава арлын захирагч Америкийн нэгдсэн улсын цэргийн баазыг нүүлгэн шилжүүлэх ажлыг түр зогсоолоо. Эдгээр болоод бусад мэдээллийн дэлгэрэнгүйг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөс хүлээн аваарай. 2014 онд Монгол улсын эдийн засаг 7 орчим хувийн өсөлттэй гарсан, харин 2015 онд энэ өсөлт 3% болж буурна гэж үзэж байна. Энэ дүгнэлтийг Азийн хөгжлийн банкнаас гаргадаг эдийн засгийн төлөв байдлын шинжилгээнд онцолсон байна. Макро эдийн засгийн тэнцвэргүй байдлаас болж Монгол улсын эдийн засаг Азийн бусад улс орноос өсөлтөөрөө хоцрох хандлагатай байна гэж үзэж байна. 2015 онд Монгол улсын эдийн засаг 3% өсөлт үзүүлэх бол түүний 1.4% нь буюу тал нь хөдөө аж ахуйн салбарын өсөлт байна гэж тооцжээ. Өөрөөр хэлбэл манай 50 сая гаруй толгой мол газар царайлангийн салбар өсөлтөө хадгалж үлдэж байгаа нь эдийн засгийн гол найдвар тавих хэсэг болж байна. Харин 2016 онд Монгол улсын эдийн засгийн өсөлт 5% хүрч бага зэрэг нэмэгдэнэ гэж тооцсон. За ингэхдээ таван толгой болон бусад томоохон төслүүдийн хөрөнгө оруулалт орж ирсэн тохиолдолд 5% өсөлт бий болно гэж үзэж байгаа юм байна. It's very much premised on За томоохон төслүүд 7-оос 8 сарын дараа үр дүнгээ өгч эхэлдэг гэж үздэг. Хэрэв мега төслүүдийн хөрөнгө оруулалт шийдэгдвэл 2016 онд эдийн засагт 5% өсөлт гарах боломжтой. Гэхдээ OECD буюу эдийн засгийн хамтын ажиллагаа хөгжлийн байгууллагын дүгнэлтээр бол улс орон зөвхөн том төслөөр хөгждөггүй. Өнгөрсөн хугацаанд Монгол улс уул уурхайн болон бусад томоохон төслүүдэд найдлага тавьж ирсэн. Уул уурхаагаас ихээхэн хэмжээний мөнгө орж ирдэг боловч хөдөө аж ахуй болон жижиг дунд үйлдвэрлэл зэрэг бусад салбартай харьцуулахад ажлын байр нэмэгдэж хүмүүст шууд нөлөө үзүүлэх нь бага байдаг. Тиймээс Монгол улсад олон тулгуурт эдийн засгийг хөгжүүлэх нь үндсэн сорилт хэвээр байна. 2015 онд Монгол улсын эдийн засаг 3% болж саарахад нөлөөлж байгаа хүчин зүйл юу байна вэ? Одоогийн байдлаар инфляц 9.3 хувьтай байгаа. Төв банк мөнгөний инфляц болоод төлбөрийн тэнцлийн дарамтаа барихын тулд бодлогоо чангалсантай холбоотой гэж үүнийг тайлбарлаж байгаа. За банкны системээр чанаргүй зээлийн хэмжээ өнгөрсөн жилтэй харьцуулахад ихээхэн нэмэгдсэн. Энэ нь эдийн засгийн эргэлт саарах, за ялангуяа барилгын зах зээлд сөрөг нөлөө үзүүлэх томоохон сорилт тулгарч байна гэдгийг ч онцоллоо. За банкны салбарт бол эдийн засаг ийм удааширч байгаа ийм үе тохиолдолд бол энэ дарамт ирж эхэлдэг. Чанаргүй зээл бол оны эцэст бол 48.5% төрсөн. Хугацаа хэтэрсэн зээл бол хоёр дахин нэмэгдсэн байж байгаа оны эцэст. Тэгэхээр энэ бол их хурдацтай нэмэгдэж байна. За нийт түвшнээр бол нийт энэ хугацаа хэтэрсэн зээл гэдэг маань бол чанаргүй зээлийн одоо урьдч, тийм ээ. Одоо хугацаа хэтрэлт явж байгаа. За тэр нь бол чанаргүй болж хувирдаг байж байгаа. Азийн хөгжлийн банк Азийн бусад орнуудын эдийн засгийн төлөв байдлыг ч мөн танилцуулж байна. Манайд хамгийн ойр байдаг эдийн засгуудыг хэрхэн харж байгааг одоо хүргье. Бүгд найрамдах Хятад ард улсын хувьд эдийн засаг нь удаашралтай байгаа. Хятад улс энэ удаашралтанд дасан зохицох байдал ажиглагдаж байгаа нь тийм ч сайн зүйл биш ээ. Оросын холбооны улсын эдийн засаг хямралд гүнзгийрнэ гэдгийг онцолж байна. Америкийн нэгдсэн улсад зээлийн хүү нэмэгдсээр байгаа. Тийм учраас Америкийн бүс нутгаас хөрөнгө оруулалт бас саарах магадлалтай харагдаж байгаа юм а. Газар тариалангийн үйлдвэрлэлийн үе ирж байна. Тариаланчид жил бүрийн 5 дугаар сард хаврын тариалалтаа хийж эхэлдэг бол энэ жил дулаахан тогтуун байгаа болохоор товлсон хугацаанаас наан тариалалт эхлэх төлөвтэй байна. 2015 онд газар тариалангийн үйлдвэрлэлээс 500 орчим тэрбум төгрөгийн орлого олох юм а. 2015 оны хаврын тариалалтын бэлтгэл ажил уран 100%, машин техникийн бэлтгэл 54 хувьтай байна. 4 сарын сүүлээр тариалалтын ажил эхлэн за нийтдээ 337 мянган гаад уран бэлтгэжээ. Тариалангийн ажилд 10 мянган гаруй машин техник ашиглах юм. Өнгөрсөн оныхоос тариалалтын талбайн хэмжээ нэмэгдэнэ гэдгийг мэдээллээ. 300 мянган гад нь Улаанбуудаа тариалахар ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За бусад талбайд нь бол бусад таримлуудаа тариалъя гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За нийтдээ тариалан бүхий 14 аймгийн 1190 аж ахуйн нэгж бол одоо тариалангийн үйлдвэрт үйлдвэрлэлд, за 370 аж ахуйн нэгж 35 мянган өрх бол. Төмс хүнсний ногоо жимсний үйлдвэрлэлд ажиллахаар ийм бэлтгэл ажлаа хангаад ажиллаж байгаа. Үр тариа Улаанбуудай төмс хүнсний ногоо жимс жимсгэн тэжээлийн таримал тосны ургамал гээд нийтдээ энэ жил 400 мянган га тариалт хийж сая 307 мянган тонн ургац хураан авахар төлөвлөж байна. Өнгөрсөн онд газар тариалангийн салбар нийтдээ 430 гаруй тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн бол за энэ жил 500 тэрбум төгрөгийн орлого олно гэж тооцоолж байна. Тариалалтын хэмжээ ургац нэмэгдэх тооцоо байгаа ш эдийн засгийн нөхцөлтэй уялдан улсын төсвийн дэмжлэг хомс байгаа юм байна. Урд жилүүдэд Атрын 3 дугаар аян гээд хөтөлбөр хэрэгжиж явах үед бол нэлээдгүй хэмжээний дэмжлэг, мөнгөн дэмжлэгүүд байдаг байсан. За энэ жил бол тариалан хаврын тариалалд зориулаад тариалан эрхлэлтийг дэмжих сангаар олох одоо түлш, шатахуун, хор бордоо, ургамал хамгааллын бодис үгрийн дэмжлэгүүд бол хөнгөлөлттэй нөхцөлөөр явагдана гэсэн үг. Мөн тариаланчдад учрах санхүүгийн дарамтыг бууруулах зорилгоор үрийн буудаг 30%, шатахууныг 50%, ургамал хамгааллын бодисыг 30% урьдчилгаатай зээлээр олгохоор шийдвэрлэсэн байна. Хаврын тариалалт эхлэх гэж байгаатай холбогдуулан тариаланчдын зөвлөгөөнийг аймагуудад энэ сарын 27-ноос ирэх сарын 15-ны хүртэл зохион байгуулахаар товлжээ. Хаврын тариалалтын мэдээг Сүхбаатар аймгаас үргэлжлүүлье. Манай сурвалжлагч Энхтуяа мэдээлж байна. Сүхбаатар аймагт тариаланчдын анх дугаар зөвлөгөөн боллоо. Зөвлөгөөнд тус аймагт газар тариалангийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг бүхий л аж ахуйн нэгж, иргэдийн төлөөлөл, сумдын төлөөлөгчид оролцож Сүхбаатар аймгийн газар тариалангийн салбарын өнөөгийн байдал, цаашид хэрэгжүүлэх үйл ажиллагааны талаар зөвлөлдсөн байна. Тариаланчид өмнөх жилийнхэн үр дүнг эргэн харсан байна. Урд жилүүдэд газар тариалан эрхэлж байсан Мөнх хаан, Сүхбаатар, Түмэн сумдад үр тарианы аж ахуйг дахин сэргээсэн нь 2014 оны онцлог хэрэг байлаа гэж тэд дүгнжээ. Сүхбаатарын буудай 1766 га тариалаж 3195 тонн, Овёос 668 га тариалаж 770 тонн, Рапс 3050 га тариалаж 1350 тонн, Тэжээлийн ургамал 207 га тариалаж 65 тонн ургац хураан авснаар 2013 оны суурь түвшнөөс бүх төрлөөр давуулсан амжилтыг гаргажээ. Дараагийн мэдээ. Өмнөговь аймагт нөөцийн мах худалдаалаж эхэлсэн тухай мэдээг манай сурвалжлагч Номинтуяа ирүүлжээ. Нөөцийн мах ердийнхөөс 1400-аас 2000 төгрөгийн хямд байна. Нийт 80 тонн махыг иргэдэд борлуулан нөөцийн үхрийн мах 6600, хонины мах 5600, ямааны мах 4600 төгрөгийн үнээр зарагдаж байна. Нөөцийн мах нийлүүлж худалдаалах ажлыг орон нутагт зохион байгуулж байгаа юм аа. Лабораторийн шинжилгээ хийж 7 хоног бүрээр ингэж килограмм болон эрүүл ахуйн шаардлагыг баталгаажуулж ажиллаж байна да. Аймгийн зах дээр худалдаалдаг мах хэдийгээр өдөртөө шинээр ирж байгаа боловч үнэ хэт өндөр байгааг иргэд хэлдэг. Энэ нь шатахууны үнээс шалтгаалж болох ч сүүлийн жил гаруй хугацаанд улсын хэмжээнд шатахууны үнэ тогтвортой байсан. Гэтэл махны үнэ өсөөд байгаа нь малчид болоод бизнес эрхлэгчдийн хувьд үнийн хөөрөгдөл үүсгэж байгаагаас гэж тайлбарлах хүн олон байна. Нөөцийн мах хямдаас гадна төрөл олон байгаа гэнэ. Өмнөговь аймагт маань үхрийн мах худалдаалагддаггүй маш ховор байдаг. За нэг аж ахуйн нэгж байгууллага, цэцэрлэг, сургуулийн хэмжээнд л авагддаг. За иргэдийн гар дээр бол үхрийн мах ирдэггүй. Ирсэн тохиолдолд өндөр үнэтэй байдаг. Нөөцийн махыг худалдаанд гаргаснаар үнийн хөөрөгдөл үүсэхгүй байх боломжийг бүрдүүлж өгч байна. Түүнчлэн өөрийн аймгаас төдийгүй бусад аймгаас ч махаа базааж байгаа юм аа. Үхрийн махыг болохоор Сүхбаатар аймгийн Дарьганга Эрдэнэ цагаан сумдаас. Хонь ямааны махыг болохоор орон нутгаас. Хэрэглэгчдэд нийцсэн үнэ өрх гэрийн зардлыг хэмнэх боломж бүрдүүлж байгаа энэ ажилд өмнөговчууд ам сайтай байна. АСЕМ буюу Ази Европын дээд түвшний 11-р уулзалт 2016 оны 7 дугаар сард Улаанбаатар хотод болно. 51 орны төрийн тэргүүн, засгийн газрын тэргүүн, гадаад хэргийн сайд нар, олон улсын байгууллагын удирдлага, хэвлэл мэдээллийнхэн зэрэг 5000 гаруй зочид төлөөлөгч оролцохоор төлөвлөж байгаа энэ арга хэмжээг зохион байгуулах комисс өнөөдөр хуралдлаа. Манай улсад болох дээд хэмжээний энэ уулзалтыг зохион байгуулах ажлыг удирдан зохион байгуулах, чиг үүргээр хангах үндэсний зөвлөлийг ерөнхий сайд Сайханбилэг ахлан ажилладаг. Энэ хүрээнд таван дэд ажлын хэсэг гарч чиглэл чиглэлээр тус уулзалтанд бэлтгэж байна. Ипотекийн зээл эргэн төлөлт сайн байна гэж холбогдох байгууллагууд үнэлж байна. Төв банкнаас гаргасан судалгаагаар 2014 онд орон сууцны ипотекийн зээлийн санхүүжилт 2 их 80 төгрөг зарцуулжээ. Кенгуру 2015 олон улсын математикийн олимпиад боллоо. Тус уралдаанд оролцож байгаа орны тоо жил ирэх бүр өссөөр байна. Тухайлбал 1995 онд 10 орны 775 мянган хүүхэд оролцож байсан бол өнгөрсөн онд 55 орны 6 сая гаруй хүүхэд оролцожээ. Энэ онд манай улсын 402 сургуулийн 25 мянган орчим сурагч оролцлоо. Эрдэнэтээс алдагдсан их хэмжээний эрдэнийн оюу чулууг хулгайлсан хэрэг шүүхэд шилжсэн байна. Тус компани Хүдрийн ил уурхайгаас өнгөрсөн оны 4-р сард 210 кг эрдэнийн чулууг хулгайлсан хэрэг гарчээ. Гэмт хэрэгтнүүд хулгайлсан үнэт чулуугаа Улаанбаатар хотод худалдан борлуулах зорилгоор тээвэрлэн явж байгаад баригдсан байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулцгаана уу. Засгийн газрын ээлжит хуралдаанаар Богд хаан төмөр замыг барьж байгуулах урьдчилсан техник эдийн засгийн үндслэлийг боловсруулахаар тогтлоо. Ингэснээр нийслэлийг дайран өнгөрч байгаа Улаанбаатар төмөр замыг ашиглан хөнгөн галт тэрэгний үйлчилгээг нэвтрүүлэх боломж бүрдэнэ гэж үзэж байна. Төв аймгийн Батсүмбэр сумын нутаг дэвсгэрт байх Улаанбаатар төмөр замын Аршаан өртөөнөөс хөшгийн хөндийд баригдаж байгаа олон улсын нисэх онгоцны буудал орчмоор тойрч Майнт өртөөг хүрэх төмөр замын төслийг Богд хаан төмөр зам гэж нэрлэж байна. Энэ төмөр замыг зөвхөн ачаа тээвэрлэдэг шинэ зам болгон ашиглаж тээвэр логистикийн шинэ гарцыг нээнэ гэсэн үг. Энэ нь нийслэл хотын дундуур ачаа тээвэр дамжин өнгөрүүлэхгүй байх нэг нөхцөлийг бүрдүүлнэ гэж засгийн газар үзэж байна. За мөн энэ төмөр замыг дагаад холимог логистикийн төвийг бол хөшгийн хөндийн урд талд байгуулъя гэсэн ийм бас төлөвлөгөө байгаа. Өөрөөр хэлэх юм бол Улаанбаатар хотын хөшгийн хөндийн нисэх онгоцны буудлыг тулгуурлаад агаарын болон төмөр замын авто замын одоо томоохон сүлжээг бий байгуулж энд олон улсын ачаа тээврийг хөгжүүлэх ийм боломж бүрдүүлэхээр энэ шийдвэрийг гаргаж байгаа юм. Хүн амын 60 гаруй хувь нь төвлөрсөн Улаанбаатар хотын нийтийн тээврийг хөгжүүлэх хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн санхүүжилтийн ерөнхий хэлэлцээрийг соёрхон батлах тухай хуулийн төслийг улсын их хуралд өргөн мэдүүлэхээр боллоо. Энэ хөтөлбөрийг 2015-аас 2023 он хүртэл Азийн хөгжлийн банктай хамтран 3 үе шаттайгаар хэрэгжүүлэх юм байна. Улаанбаатар хотын хамгийн ачаал ихтэй босоо тэнхлэгүүд, за хойноос урагшаа болон зүүнээс баруун тийшх чиглэлд автобусны одоо коридор үүсгэе гэсэн ийм төсөл явагдаж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2-4 нэгрүүл зөвхөн нийтийн зорчигчтой тээврийн автобус явдаг. Энэ бол одоо хөдөлгөөний саарлыг багасгах нь мөн 5 мөрийн автобусыг олноор одоо хөдөлгөөнд оролцуулах ийм боломжийг нэмэгдүүлнэ гэж ингэж үзэж байгаа. Засгийн газрын ээлжит хуралдаанаар жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн үзэл баримтлалыг тогтжээ. Жижиг дунд үйлдвэрүүдийн ялгаа заагийг тодорхой болгох, үйл ажиллагааны хүрээг өргөтгөх, ангилах зэрэг цаг үеийн шаардлагаар одоогийн хуулийг өөрчлөхөөр болоод байгаа юм байна. Барилга хот байгуулалтын яам хөдөлмөрийн яамтай хамтран ажиллахаар болж салбарын сайдууд нь өнөөдөр санамж жичгэд гарын үсэг зурлаа. Барилга хот байгуулалтын яам хөдөлмөрийн яам хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд үйлдвэрлэлийн ослыг бууруулахад гол алхмууд хийгдэх юм. Эрх зүйн орчныг шинэчлэхэд хамтран ажиллаж барилга захиалагч, гүйцэтгэгч, туслан гүйцэтгэгчийн эрх үүргийг тэнцвүүлж адил тэгш хариуцлага хүлээдэг болгох юм. Түүнчлэн хариуцлагын тогтолцоог өөрчилнө. Барилгын салбарт гарч байгаа энэ үйлдвэрлэлийн осол, за ослын улмаас одоо бас амь насаа алдаж байгаа иргэдийн тоо 2014 онд бол хамгийн одоо өндөр одоо байгаа. Тийм учраас бол энэ санал бичигт гарын үсэг зурснаар бид нар энэ үйлдвэрлэлийн осол мэргэжлээ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн одоо хууль тогтоомж гэдэг одоо боловсронгуй болгох холбогдох журам заавар аргачлалыг одоо бас энэ онд одоо бид хамтран одоо боловсронгуй болгож хэрэгжүүлнэ гэж бол үзэж байгаа. Хариуцлага ноогдуулж аюулгүй байдлыг бий болгох орчныг бүрдүүлээ зогсохгүй боловсон хүчний бодлогыг хамтран бий болгохоор төлөвлөжээ. Сурагчдыг чадварчуулах, багш нарыг дахин бэлтгэх, ажлын байраар хангаж, давтан сургалтанд хамруулах гээд иж бүрнээр нь гэрээнд тусгасан байна. Боловсон хүчин, мэргэжлийн боловсон хүчнээ одоо бий болгох тал дээр эднийхээ чадварыг сайжруулах тал дээр бид нар нэлээд анхаарч байгаа. Чадвартай боловсон хүчин гэдэг бол зах зээл дээр өөр үнэлгээтэй байна. Авах цалин ч гэсэн өөр болох боломжтой. Тийм учраас одоо энэ барилгын салбарын мэргэжлийн боловсон хүчний үндэсний одоо мэргэжлийн боловсон хүчнийхээ чадварыг сайжруулах, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэх тал дээр бид нар хамтран ажиллана. Энэ чиглэлээр сургалт бас зохион байгуулна. Сургалт зохион байгуулах үйл ажиллагааг барилгын компаниуд дээр нь дэмжиж ажиллана гэсэн ийм чиглэлийн одоо хамтын ажиллагааныхаа асуудлуудыг энэ санамж бичигтээ тусгаж өгсөн байгаа. Энэ бүхний үр дүнд мэргэшсэн ажилтнууд хүний амь нас эрүүл мэндэд ээлтэй салбарыг бий болгох юм. Хуулийн хатуурхал хариуцлагажуулах хэлбэр болж мэргэшсэн ажилтнууд дэлхийн түвшинд өрсөлдөх аж ахуйн нэгжүүдийг бий болгох ёстой юм. Хэнтий аймгаас бүтээн байгуулалтын мэдээ ирлээ. Тус аймгийн хэмжээнд өнгөрсөн жил нийтдээ 64 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар орон сууц, эмнэлэг, сургууль зэрэг томоохон бүтээн байгуулалтууд хийгдсэн байна. Улсын болон орон нутгийн төсөв хувийн хэвшлийн хөрөнгөөр 420 гаруй бүтээн байгуулалт төсөл хөтөлбөрүүдийг хэвтийнхэн хийж гүйцэтгэсэн байна. Орон сууц, эмнэлэг, сургууль энэ бүхэнд багтаж байгаа. Дурдсан томоохон бүтээн байгуулалтыг гардан гүйцэтгэсэн эзэд болох барилгын салбарынхан зөвлөлдөж байна. Барилгад одоо чанарыг анхаарахын тулд мянгаад барилгын норм ба дүрэм стандарт мөрдөгдөг. Үүнээс өөрийнхөө ажилбарт тохирсон норм дүрмийн стандартын санатай болох ёстой гүйцэтгэгч байгууллагууд. За энийг мөн ажилчдад ойлгуулан сурталчилгаа ажиллагаа хийх ёстой. Мөн хөдөр хамгаалал, аюулгүй байдал, эрүүл ахуйн талаар мэргэжлийн байгууллагуудтай хамтарч энэ барилгуудад шалган туслан зааварчлах ажлыг өргөнөөр хийх нь зүйтэй л гэж ойлгож байгаа. Барилгачдын бүтээн байгуулалт 2015 зөвлөгөөний үеэр Чингис хот, шинэ өндөр хаан хорооллууд зэрэг томоохон барилгын ажлуудаа цаашд хэрхэн гүйцээх, барилгын ажлаа уялдаа холбоог сайжруулах, чанарын асуудал, хөдөлмөрийн аюулгүй байдлаа хэрхэн хангах зэрэг асуудлуудыг хөндлөн ярилцжээ. Өнгөрч буй онд Хэнтий аймгийн хувьд бол хөдөлмөрийн аюулгүй ажиллагаатай холбоотой зөрчлүүд нэлээд гарч байсан. Тэрийг одоо энэ 2015 онд давтан гаргахгүй талаас нэлээд уриалга зорилтууд дэвшүүлэн тавилаа. Жил ирэх тусам барилга угсралтын ажлын хэмжээ нэмэгдэж байна. Тиймээс эдгээр бүтээн байгуулалтанд гадаад дотоодын хөрөнгө оруулалтыг хэрхэн татаж оруулах явдал орон нутгийнхны анхааралд бас байна. Тэмүүжин 62 айлын хаус хорооллын барилгын одоо асуудал байгаа. Нөгөөх нь шинэ өндөр хаан хороол гэсэн 720 айлын орон сууцтай сургууль цэцэрлэгийн комплекстэй ийм хорооллын асуудлыг одоо бид хөрөнгө оруулагчдыг одоо нааш нь чиглүүлэх талаар одоо дорвитой арга хэмжээ авах эхлэл маань одоо энэ зөвлөгөөнөөр тавигдж байна гэж үзэж байна. Цаашид аймгийн барилгын компаниуд төлөвлөсөн ажлуудыг цаг хугацаанд нь хийж гүйцэтгэх, мөн хүний төлөө зөв тус аяныг эхлүүлэхээр ажиллаж байгаа юм байна. Монгол улс Америк нэгдсэн улсын онцгой байдал хүчний байгууллагуудын хамтарсан говийн чон 2015 эхэллээ. Энэ удаад газар хөдлөлтийн гамшигын хор уршгийг арилгах сургуулилтыг Улаанбаатар хотноо зохион байгуулах нь. Онцгой байдлын ерөнхий газар Америк нэгдсэн улсын номхон далайн цэргийн командлалтай хамтран говийн чон 2015 дасгал сургуулилтыг эхлүүллээ. Дөрөв дэх жилдээ болж байгаа хоёр улсын хамтарсан сургуулилт пүрэв гарагт болно. За энэ удаад газар хөдлөлтийн гамшиг нь Монгол улсын үндэсний аюулгүй байдалд сөргөөр хүчтэй нөлөөлж болзошгүй гэдгийг чуулганы үеэр онцолж байлаа. Манай улс өөрөө Төв Азийн газар хөдлөлийн идэвхтэй бүсэд багтдаг. Тэгээ зүгээр нэг жишээ ярихад он гараад одоо нэг 3 сар болж байна шүү дээ. 3 сар болж байхад манайд бол нэг бүх Монгол орны хэмжээнд бол нэг 5000 орчим газар хөдөлсөн байдаг۔ Аа зөвхөн энэ Улаанбаатарын орчимд бол нэг 300 гаруй газар хөдлөлт бүртгэгдсэн байдаг. Улсын хэмжээнд жилд дунджаар 40-оос 50 мянган удаагийн газар хөдлөлт бүртгэгддэг бол 3-аас дээш магнитудын хүчтэй газар хөдлөлт 50-аас 60 орчим байдаг байна. Энэ нь Улаанбаатар хотод аюулын дохио болчиход байгаа. Учир нь хуучны барилгууд нурах эрсдэл өндөр байна гэж үзэж байна. 11 оноос хойш одоо нийслэлийн хэмжээнд байж байгаа барилга байгууламжуудыг тоолоод ямар ч байсан нэг 120 мянган барилга байна гэж тооцоо гаргасан. А энэнээсээ бол одоо нийтийн зориулалттай гэх юм уу нэг 3000 гаруй барилга бий. Хуучны 3000 барилгын 60 гаруй хувь нь нурах эрсдэл өндөртэй тооцогддог байна. Хүн амын 50 орчим хувь нь оршин суудаг Улаанбаатар хотод гамшиг нүүрлэсэн тохиолдолд түүний хор уршиг арилгах тал дээр Америкаас суралцах зүйл их байна. Улаанбаатар хот минь өөрөө эрсдэлийн маш том бүсэд оршиж байна. Улаанбаатарын хүн ам маань бас их эрсдэлтэй байна гэдэг бол хаана хаанаа олон улсын байгууллагч тэр Монгол улсын засгийн газрын холбогдсон байгууллагч хүлээн зөвшөөрж байгаа. Тийм учраас энэ том эрсдэлийг бид хэрхэн одоо бууруулах уу гэдэг асуудал яригдана. За эрсдэлийг бол арилгаж үгүй болгоно асуудал байхгүй. Эрсдэлийн одоо хэмжээг бууруулах асуудал байгаа. Америкийн нэгдсэн улсын хамгийн сайн туршлага бол уялдаа холбоо гэж би хэлмээр байна. Монгол улсын онцгой байдал, цагдаа, зэвсэгт хүчин, эмнэлэг, тагнуул, үндэсний аюулгүй байдал болон бусад төрийн бүх байгууллага гэнэтийн гамшигт бэлэн байх, гамшигын дараа нэг баг болж ажиллах уялдаа холбоо чухал юм аа. Америкийн нэгдсэн улсын талтай хамтран хэрэгжүүлдэг говийн чон 2015 нь газар хөдлөлт тохиолдсон үед бэлэн байдлын төлөвлөгөө боловсруулахад чухал ач холбогдолтой юм аа. Манай онцгой байдлын ерөнхий газар нь Япон, Америк, Хятад, Орос, Солонгос, Турк зэрэг 10 гаруй орны гамшиг осолтой тэмцэх туршлагыг нутагшуулж байгааг хэлж байна. Эх орны дайны ялалтын 70 жилийн ойг тохиолдуулан Оросын холбооны улсын ерөнхийлөгч Путиний зарлигаар Монгол улсын ахмад дайчдад ялалтын 70 жилийн ой медаль гардуулж байгаа билээ. Өнөөдөр Оросын холбооны улсын элчин сайдын яаманд ахмад дайчид шагналаа гардлаа. Агуй эх эх орны дайны ялалтын 70 жилийн ойг тохиолдуулан Монгол улсын 300 гаруй ахмад дайчин ялалтын 70 жилийн ойн хүндэт медаль гардан авч байна. Өнөөдөр 60 гаруй ахмад дайчинд хүндэтгэл үзүүллээ. Ахмад дайчид ихэнх нь нас 80 гарчээ. Тэдний хамгийн ахмад нь болох бэлтгэл хошууч генерал Алтангэрэл гуай 97 насыг энэ жил зооглож байна. 45 оны чөлөөлөх дайны нисэх бүрэлдэхүүнд багтаж явсан тэрээр ялалтын 70 жилийг ийнхүү тэмдэглэж байна. Ер нь 39 45 оны дайнд би нисэхдээ л алба хааж байсан. Дайны одоо жилүүдэд одоо нисэхийн үүрэг ямар байдгийг тагнуул туршуул холбоо харьцаа тэгээд балдын яаж байгаа юу хийдгийг тэрийг л хийсэн одоо хүндтэй үүргээ биелүүлсэн дайчинд. Харин бэлтгэл хошууч Алтангэрэл 1939 оны Халх голын байлдаан болон 1945 оны чөлөөлөх дайнд оролцож явсан нэгэн. 16 настайдаа дайны талбарт дүүтэйгээ хамт очиж байсан Буурал өнөөдөр ялалтын 70 жилийн ойг тэмдэглэж байна. Би ер нь хязгаартал байсан. 1939 оны дайны үед Матын 8 дугаар дивизид. Энэ 45 оны чөлөөлөх дайны үед Тамскийн 6 дугаар дивизид. Хоёр дивизид л байсан. 45 оных бол Халх голынхтой зүйрлэх юм байхгүй. Айхтар их ядарсан. Тийм. Хятадын уулус тэр чулуу, шагвар, шороо ердөө Японы эзэн түрэмгийлэгчдийг нэгдүгээр дайсан гэвэл Хятадын газрын зочид хоёрдугаар дайсанд л орж байсан. Их зовоож байсан биднийг. Би 48 оноос 50 51 он хүртэл 3 жил Алтай таван богдод хил дээр тусгай салаанд дөрвөн нормын морьтой тусгай салаанд 3 жил алба хаасан юм аа. Цагийн байдал их хүнд ер нь нойр хоолгүй ерөөсөө өдөр шөнөгүй өвөл зуны энэ 3 сард ерөөсөө нойр хоолгүй тэр хил дээр хөөцөлдөж ил тэндээс тэнд тэгж ирж гэн энд ингэж ирэх гэж гэн гал ерөөсөө тэгэл одоо ер нь үргэлжил морьтой дөрвөн мориор ээлжлээл ерөөсөө хил дээр явж байдаг. Оросын Холбооны улсын ерөнхийлөгч Путиний зарлигаар гардуулж байгаа ялалтын ойн медалийг Ахмад дайчид хүндэтгэн өөрсдийн биеэр ирж гардаж авч байгаа нь юм. За ирэх 5 дугаар сарын 9-нд ялалтын баярыг тэмдэглэж улаан талбайд Монголын цэрэг эрсэж жагсана. Цаг хугацаа өнгөрсөн ч мартаж болохгүй түүхийн гэрчин болсон Ахмад дайчдад ийнхүү түүхт 70 жилийн ойг тохиолдуулан хүндэтгэл үзүүлсээр байна. Ерөнхий боловсролын сургуулийн хаврын төгсөлтийн шалгалт эд эхэлж байна. Сургуулиа төгсөөд ямар мэргэжил сонгох вэ, шалгалтаа хэрхэн өгөх вэ, хаана амьдрах вэ гээд олон асуудлууд төгсөгчдийн өмнө тулгардаг. Сонгинохайрхан дүүрэг жил бүр төгсөгчдөд зориулж өдөрлөг зохион байгуулан зөвлөгөө өгдөг юм байна. Энэ жил тэд төрийн ордонд энэ өдөрлөгөө хийлээ. Улсын аварга бөхөөс улсын их хурлын гишүүн болсон замналаа Сумъяабазар сургуулиа төгсөж байгаа хүүхдүүдэд ярьлаа. Амжилтын одыг шүүрч явсан спортоо хаяад боловсрол эзэмших замыг хөөсөн нь тэдэнд сонин байлаа. Спортын амьдралаас энгийн амьдрал руу шилжихэд ер нь ямархуу одоо цаг хугацаа шаарддаг юм бэ гэдэг ийм зүйлүүдийг бас түн нартай бас хуваалцъя гэж ойлгож байгаа. Энэ бас шаггүй бас их хүч шаардсан ийм ажил байдаг. Үргэлж мөнхөд ард түмнийхээ хайр хүндлэл дунд үргэлж одоо мөнхөд ард түмнийхээ одоо энэ одоо хүндлэлийн дунд хоймор сууж явна гэдэг энэ хүний хорвоод бол одоо тэр болгон байдаггүй. Гэхдээ энүүгээрээ амьдраад ингээд явхад өнөөдөр 40 нас хүртэл 50 нас хүртэл амьдрна гэж угаасаа байхгүй. Спорт бол залуу насных. Ирээдүйд чамд юу хэрэгтэй вэ гэдэг сонголт өдгөө 19 мянган төгсөгч хүүхдүүдийн өмнө иржээ. Тэдний зарим нь сонголтоо хийсэн, зарим нь хийж байгаа сонголтондоо эргэлзэж байна. Гэхдээ хамгийн гол нь улс орондоо хэрэгтэй зүйл бүтээдэг хүн болох ёстой гэдгийг тэд ухамсарлажээ. Сантехникийн инженер. ТИС. Өөрийнхөө хамгийн гол нь өөрийнхөө хийж чаддаг юмар л сонгосон. Хэзээ нэгэн цагт амжилтанд хүрнэ гэдэгтээ итгэлтэй болсон өнөөдрийн лекц. Итгэлтэй болсон. Урд нь бол нөгөө урлагийн талаар мэргэжил сонирхдог байсан. Тэгээд одоо болохоор манай ээж аав нөгөө замын талаар мэргэжилтэй хүмүүс байхгүй юу. Тэгээд ер нь бараг ээж аавынхаа зөвлөгөөгөөр сонгосон. Энд цугласан олон сурагчид шалгалтандаа сайн бэлтгэсэн гэх итгэл дүүрэн хариулт өгч байсан нь анхаарал татаж байсан юм а. Үнэхээр бидний ирээдүй сайн муу элдвийн мэдээ мэдээлэлд тархиа угаалгалгүйгээр зөвхөн урагшаа зорилгоо өөдөө тэмүүлж байгаа нь бахархалтай харагдаж байлаа. Төрийн ордонд ийнхүү нэг дүүргийн хүүхдүүд ирээдүйн зорилгоо тодорхойлж байсан бол нийслэлийн зүүн дүүрэгт сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд чуулж байсан юм а. Монгол орны өнцөг булан бүрт амьдарч байгаа тэдэн шиг олон мянган хүүхэд боловсролын шинэчлэл хэрэгтэй байгааг бодлого боловсруулагчдад тэд ойлгуулахыг хүсжээ. Алтансувд охин энэ жил 17 настай сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийн 29-р сургуулийн төгсөх ангийн сурагч. Тэрээр одоо үе тэнгийн хүүхдүүдтэй адилхан дуулж бүжиглэж бас уншиж бичиж чадна. Гэхдээ нийгмийн харилцаанд оролцоход энэ бүхэн хангалтгүй байдаг гэж ярьлаа. Би нийгмийн харилцаанд чөлөөтэй оролцож тэр дундаа үе тэнгийнхээ эрүүл хүүхдүүдтэй харилцахыг маш их хүсдэг. Гэхдээ тэд бидний дохионы хэлийг мэддэггүй учраас ойлголцож чаддаггүй. Алтансувдтай адил сонсголын бэрхшээлтэй 314 хүүхэд бүрэн дунд боловсрол эзэмшихээр 29-р сургуульд сурдаг. Үлдсэн сонсголын бэрхшээлтэй хүүхдүүд сургалтын гадна хоцордог. Ганцхан баримт дурдахад хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн 40% нь бага ангид элсдэг боловч дөнгөж 14% нь сургуулиа төгсдөг байна. Сурсан дохионы хэлээ ашиглаад нийгмийн харилцаанд орох боломж байдаггүй. Энд тэндхийн баг. Сум дүүргийн нийгмийн ажлууд ороо иж эмнэлэг, эрүүл мэнд, цагдаа, сэргийлэх, халамжийн бусад байгууллагуудын хүмүүс бол үйлчилгээний хүмүүс дохионы хэлийг эзэмшсэн байх шаардлагатай. Байдал ийм байгаа учраас сонсголгүй хүүхэд залуусын сурч боловсрох, нийгмийн амьдралд оролцох боломжийг нь хангах зорилготой чуулганыг өнөөдөр зохион байгууллаа. Чуулганаас гарсан дүнгээ нэгтгэн засгийн газарт зөвлөмж хүргүүлэхээр төлөвлөж байгаа юм байна. Сонсголын бэрхшээлтэй иргэдийн боловсрол эзэмших гол гарц болсон дохионы хэлийг хуульчилж өгөх хэрэгтэй байна. Мөн сонсголгүй иргэдийн боловсролын асуудалд төр болон төрийн бус байгууллагуудын хамтын ажиллагаа чухал юм. Сонсголын бэрхшээлтэй хүүхдүүдийн дөнгөж 20% нь боловсрол эзэмшдэг, үлдсэн 80 гаруй хувь нь тойргийн гадна үлддэг гэсэн дэлхийн нийтийн судалгаа байдаг. Харин манай улс 29-р сургуулийн 300 гаруй сурагчийг эс тооцвол сонсголгүй иргэдийн боловсролд анхаарсан зүйл бараг байхгүй. Хөгжлийн бэрхшээлтэй хүн гэхээр эмнэлгийн үйлчилгээ, нийгмийн халамжийн хүрээнд ойлгохгүй байхыг сонсголын бэрхшээлтэй иргэд хүсэж байлаа. Бусдаас ялгаатай харилцааны хэлбэрийг нь хүлээн зөвшөөрчихвөл сурч боловсрох, ажиллаж амьдрах, үүрэг хүлээх чадвартай иргэн гэдгээ онцолж байсан юм а. Хорхон аймгийн гэр хороололд амьдардаг хүүхдүүд хөгжлийн төвтэй болсон таатай мэдээг манай сурвалжлагч Эрдэнэтээс ирүүллээ. Энэ төвд бүтэн хагас өнчин сурч боловсрох орчин нөхцлөөр тааруу айл өрхийн хүүхдүүдийг хамруулах юм а. Хүүхэд хөгжлийн төв нь өдөртөө 11-ээс 15 цагийн хооронд ажиллана. Гэрээгээр 6 багш англи хэл, дуу хөгжим, сэтгэн бодох чадвар хөгжүүлэх зэрэг хичээлүүдийг заана. Мөн соёлын төвийг түшиглэсэн номын сантай учраас хүүхдийг номтой нөхөрлөх чиглэлд анхаарч ажиллана гэдгийг төвийн багш нар хэлж байна. Энэ жилийн одоо аймгийн засгийн даргаас болон иргэдийн төлөөлөгчдийн хурлын шийдвэрээр бас энд энэ хүүхдийн хөгжлийн төвийг жилд 15 сая төгрөгийн төсөвтэйгөөр энэ хөгжлийн төвийг нээж байгаа. А энэ хөгжлийн төвд бол одоо манай Орхон аймгийн хорооллын багуудын хүүхдүүд маань одоо бүтэн өнчин, хагас өнчин болон одоо амжиргааны баталгаажит түвшингээс доогуур орлоготой хүүхдүүд. Энэхүү төв нь нийтдээ 15 хүүхэд хүлээн авах хүчин чадалтай. Одоогийн байдлаар гэр хорооллын Шанд, Наран, Аршаант, Уртын гол, Цагаан чулуут гэсэн 5 багийн хүүхдүүдийг хамруулжээ. Янз бүрийн дугуйлан секцүүд хичээлдэг. Тэр үүндээ орно. Эндээ ирээд янз бүрийн тоглоомоор тоглоно. Тэгээд одоо энд англи хэлний багш дугуйлан явуулж байна. Тэр үүндээ оролцоно. Өдрийн цагийг бол тэгж өнгөрөөдөг. А өдөртөө бол нэг удаа одоо цай хоол өгнө. 5 өдрийн 3 өдөрт нь махан хоол, 2 өдөрт нь цагаан хоол өгнө хүүхдүүддээ. Орхон аймагт 2010 оноос эхлэн хотын төвийн хэмжээнд хүүхэд хамгааллын сайн үйлс төв байгуулагдан орон гэргүй тэнэмэл хүүхдүүдийг хүлээн авч нийгэмшүүлэх, сургалтанд хамруулах, хүүхдийн хөдөлмөрийг устгах, эцэг эхчүүдэд эцэг эх байх үүргийг нь мэдүүлэх зорилготойгоор үйл ажиллагаагаа явуулж өнөөг хүртэл тогтвортой ажиллаж байна. Энэ хугацаанд тус төвд албан бус тоогоор 120 гаруй хүүхэд хамрагдаж, аймгийн хэмжээнд хараа хяналтгүй тэнэмэл гуйлга гуйдаг хүүхэдгүй болсон. Сургууль завсардсан болон хөдөлмөр эрхэлдэг хүүхдүүдийн тоо багассан. Эцэг эхийн хүүхэддээ тавих хяналт дээшилсэн зэрэг эерэг үзүүлэлтүүд гарсан байна. Иймээс энэ чиглэлийн ажлыг өргөжүүлж үр дүнтэй болгох зорилгоор гэр хороололд хүүхэд хөгжлийн төв байгуулжээ. Цагийн хүрдтэй хамт байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Өнөөдөр сүрьеэтэй тэмцэх дэлхийн өдөр. Монгол улсын хувьд халдварт өвчнөөс үүдэлтэй нас баралтын нэгдүгээр шалтгаан нь сүрьеэ болж байна. Өнгөрсөн онд л гэхэд 4000 гаруй тохиолдол бүртгэгдсэн. Тиймээс энэ өвчнийг эрт илрүүлж, үр дүнтэй эмчилгээ хийх хэрэгтэй байгааг эрүүл мэндийн салбарынхан хэлж байгаа юм а. Дэлхийн нийтээр сүрьеэг илрүүлэн эмчилэн эдгэрүүлье ураан дор энэ өдрийг тэмдэглэж байна. Манай улсын хувьд олон эмэнд дасалтай сүрьеэгийн тохиолдол нэмэгдэх хандлагатай байна. 2002 оноос хойш эмэн тэсвэртэй сүрьеэгийн 1690 тохиолдол бүртгэгдсэн. Үүнээс 62% нь эмчлэгдэж, 19% нь нас барж, 18% нь эмчилгээнд хамрагдаагүй гэсэн мэдээлэл байна. Эхний эмчилгээг зөв тууштай хийгээгүйгээс олон эмэн тэсвэртэй, цаашлаад маш олон эмэн тэсвэртэй хүнд сүрьеэгийн хэлбэрт шилждэг. Олон эмэнд дасалтай сүрьеэг эмчлэх нэг хүнд зарцуулж байгаа тэр 6000 долларын эмийг зүгээр энгийн сүрьеэг эмчлэхэд 245 хүнийг эмчлэх ийм боломжтой. Хамгийн багаар бодоход нэг хүнд 150 мянган төгрөгийн эмчилгээ шаарддаг. Харин олон эмэн тэсвэртэй сүрьеэг эмчлэхэд 6 мянган долларын хөрөнгө шаарддаг. Энэхүү зардал 2002 оноос хойш глобал сангаас санхүүжиж байсан. Харин 2016 оноос энэ төсөл дууснаа. Тиймээс засгийн газар сүрьеэгийн эм эмчилгээний зардлыг төсөвт суулгах шаардлагатай болжээ. Засгийн газраас бол сүрьеэгийн одоо эмчилгээний нэгдүгээр эгнээний эм гэж ярьдаг. Тэр эмийг бол ерөнхийдөө бараг 90 орчим хувийг хангаж байна. За, сүрьеэгийн эмийн гаж нөлөөний эмүүдийг бас хангаж байна. За, дээрэс нь одоо энэ сүрьеэд хэрэглэж байгаа уруулж бодисуудын 40 орчим хувийг хүртэл одоо улсын төсөөс хангаж байна. Манай улсын хөдөлмөрийн насны залуучуудын дунд сүрьеэгийн өвчлөл нас баралт өндөр байна. Зөвхөн 2014 оны байдлаар нийт өвдсөн хүмүүсийн 70 орчим хувийг 16-аас 44 насныхан эзэлжээ. Тэд ажил хөдөлмөр эрхэлж чадахгүй, нийгэмд гадуурхагдах үзэгдэл их байна. 24 сарын олон эмийн тасалтай сүрьеэг одоо хугацааг нь богиносгоод 9 сар болгох одоо ийм судалгааны ажил эхлээд явагдаж байна. Сүрьеэ өвчнийг хэн ч тусч болно. Судалгаанаас харахад хотын хүн амын дунд уушгины сүрьеэгийн тархалт бусад орон нутгийнхаас 3 дахин их байна. Тиймээс хэт төвлөрлийг сааруулж, агаарын болон орчны бохирдлыг бууруулж, нийгэм эдийн засгийн нөхцөлийг сайжруулах гээд олон асуудлыг шийдэх хэрэгтэй. Гэхдээ хамгийн чухал нь хувь хүн гэр бүлийнхээ өмнө хариуцлагатай байж, эрт оношлуулж, эмчилгээгээ бүрэн хийж эдгэх ёстой. Сүрьеэ бол эдгэдэг өвчин юм а. Цагдаагийн албан тушаалын цол олгох журмыг хууль зүйн сайд өөрчилсөн байна. Шинэчилсэн журмаар цагдаагийн албан хаагчийн албан тушаал ажилласан жил үр дүнг нь харгалзаж цол олгох юм а. Өнгөрсөн оноос мөрдөгдөж эхэлсэн цагдаагийн албаны тухай хуулиар цагдаагийн албан тушаалын цол олгож эхэлсэн. Өөрөөр хэлбэл ямар албан тушаал хашна тэр тушаалынхын цолыг олгохоор болсон байдаг. За, тэгвэл энэ журмыг өөрчилснөөр 1035 албан хаагчийн цолыг хурааж байна. За, гэхдээ шинэчлэн баталсан журманд нийцүүлэн дахин цол олгох юм байна. Цол буурсан албан хаагчдын 11 нь цагдаагийн хурандаа, 41 нь цагдаагийн дэд хурандаа, 139 цагдаагийн хушууч, за 844 цагдаагийн ахмад цолтой байсан байна. Албан тушаалын цагдаагийн хурандаа цол хэрэглэж байгаад саяны хууль зүйн сайдын тушаалаар баталсан журамд нийцүүлэн цагдаагийн ерөнхий газрын даргын тушаалаар цагдаагийн хурандаа цолтой байсан 11 албан хаагчийн 7 албан хаагч нь цагдаагийн дэд хурандаа цол руу буусан. 4 албан хаагч нь цагдаагийн хушуут цол руу энэ журамд нийцүүлж буулгаж цолыг олгосон байна. Ингэж зарим цагдаагийн албан хаагчийн цол буурч байгаа бол эсрэгээрээ 400 гаруй албан хаагчийн цол нэмэгдэхээр болж байна. Өөрчлөлт шинэчлэлийг дагаад төсөв санхүүд нөлөөлөх үү гэсэн асуултанд ийм хариулт өгч байна. Цагдаагийн албаны тухай хууль батлагдсанаас хойш 2014 оны засгийн газрын 99 дугаар тогтоолоор цагдаагийн цол за алба хаасан хугацааны нэмэгдлүүдийг бүгдийг засгийн газрын тогтоолоор баталгаажуулаад өгсөн байгаа. Өнөөдөр энэ засгийн газрын тогтоолд өөрчлөлт ороогүй тохиолдолд өнөөдөр санхүүгийн янз бүрийн өөрчлөлт юм гарахгүй гэж үзэж байгаа. Цагдаагийн цол олгох шинэчилсэн журмаар цаашид цол олгохдоо тухайн албан хаагчийн ажлын үр дүнг харгалзахаас гадна цолыг нь бууруулах, хураан авах, мөн цол Манай улс автозамын салбарт хамгийн их хөрөнгө оруулалтыг зарж ирсэн. Өнгөрсөн жил гэхэд л 700 гаруй тэрбум төгрөгийг энэ салбарт зарцуулсан байна. Гэтэл тавьсан зам нь богино настай байгаагийн гол шалтгаан зам арчлалтыг хугацаанд нь хийдэггүй, даац хэтрүүлсэн тээврийн хэрэгсэл замыг сүйтгэж байгаатай холбоотой гэдгийг мэргэжлийн байгууллагынхан хэлж байна. Даац хэтрүүлсэн автомашин нийтийн хэрэгцээний зам дээгүүр явснаар автомашины замд үзүүлэх ачаалал хэтэрч замын эвдрэлд нөлөөлж буй хамгийн том шалтгааны нэг болж ирсэн байна. Тиймээс жилийн жилд хөрөнгө заран байж тавьдаг замаа эвдрэлт гэмтлээс хамгаалахын тулд хүнд даацын тээврийн хэрэгслийн хөлдөгөөнийг хориглосон. Замын ашиглалт хамгаалтанд хяналт тавьдаг байгууллагын төлөөлөл хийж хэрэгжүүлж байгаа ажлынхаа талаар зуван 2 сарын хугацаатай Авто тээврийн техникийн ерөнхий шаардлага энэ 5-ын 8-ын 1 заасан байгаа. Хоёр голтой тээврийн хэрэгсэл маань тээврийн хэрэгсэл маань 38 тонн, 5 голтой тээврийн хэрэгсэл 40 тонн, а 6 голтой тээврийн хэрэгсэл 44 тонн байхаар заасан байдаг. Ийм учраас энэ заасан хэмжээнийх нь хүрээнд тээврийн хэрэгсэл хөдөлгөөнд ялангуяа ачаа тээвэр эрхэлж байгаа тээврийн хэрэгслүүд маань энэ тогтоосон хэмжээнд тохирсон ачааг тээвэрлж хөдөлгөөнд нийслэл хот руу орно. Авто замын барилга байгууламжийг зөв ашиглаж байна уу, үгүй байна уу? Иргэд маань тээврийн хэрэгслээр, тийм ээ, даац хэтрүүлэх, зам дээр хог асгах, бохирдуулах, тий, илүү жингээр тээвэрлэх, энэ дээр бол давхар бас ашиглалтан дээр бас хяналт тавих юм байгаа. Урин дулаан ирж газар гэсэх үед хүнд даацын тээврийн хэрэгсэл даац хэтрүүлэн явснаар замыг хамгийн их гэмтээдэг. Журам стандартаа мөрдөн хөдөлгөөнд оролцохыг жолооч нарт анхааруулж байна. Замын цагдаа нийслэлийн тээврийн газар татварын албад хамтран замын ашиглалтанд хяналт тавин ажиллах юм байна. За, энэ жил тээврийн хэрэгслийн татвар хураамжаар нийтдээ 20 гаруй тэрбум төгрөгийг төвлөрүүлэх юм байна. Би та бүхэндээ манай эх оронд өрнөсөн үйл явдлуудаас мэдээллээ. Одоо олон улсын үйл амьдралаас мэдээлье. Студид редактор Ариунчимэг ажиллаж байна. Оройн төргий. Тэгэхээр дөнгөж сая авсан нэгэн шуурхай мэдээллийг эхлээд хүргэе. Тэгэхээр Германы Дюссельдорф хотоос Испанийн Барселона чиглэлд одоо орон нутгийн цагаар өнөөдөр өглөө хөөрсөн А320 зорчигч тээврийн онгоц одоо Франц улсын өмнөд нутагт осолдсон гэсэн ийм мэдээлэл ирж байна. Тэгэхээр IBI 95 25 дугаар нислэг бол Барселона чиглэлд хөөрснөөсөө хойш 46 минутын дараа буюу орон нутгийн цагаар өглөөний 10 цаг 47 минутын орчимд одоо нислэгийн хяналтын дэлгэцээс бол алга болсон байна. За, онгоцны нисгэгч Альпийн нурууны бүсэд одоо осолдохоос өмнөхөн түгшүүрийн дохио өгсөн гэдгийг агаарын тээврийн хяналтын төвөөс нь бол мэдээллээ. За, онгоцонд 142 зорчигч, хүлгийн багийн 6 гишүүн, нийт 148 хүн бол зорчиж явсан. Одоо тэд одоо амир өгцөн байж магадгүй гэж Францын одоо эрх баригчид бол мэдэгдлээ. Тэгэхээр тэдгээр одоо 142 зорчигчийн одоо аль нь ямар улсын иргэд болох талаар бол одоогоор мэдээлэл байхгүй байна. За, А320 онгоц нь бол Германы агаарын тээврийн одоо Lufthansa компанийн салбар German Wings одоо компани эзэмшлийнх юм байна. За, тэгэхээр А320 онгоц одоо 180 хүний суудалтай ийм онгоц байна. Тэгэхээр онгоц осолдсон газар нь бол Францын газар нутагт хамаардаг Альпийн нурууны одоо өмнөд бүсэд тогтоогдсон. За, яг ослын газрыг олж одоо очиход маш бол хүндрэлтэй ийм бүс ээ гэдгийг Францын ерөнхийлөгч бол мэдэгдлээ. Тэгэхээр онгоцны сэг байж болох одоо сэжиг бүхий нэг зүйлийг одоо Альпийн нурууны 2961 метрийн одоо өндрөөс илэрсэн тухай бол Францын эрх баригчид мэдэгдэж байна. За, тиймээс онгоцны сэгийг олох мөн одоо зорчигчдыг аврах ажиллагаа бол маш хүнд нөхцөлд одоо болж магадгүй гэдгийг бол Францын дотоод хэргийн яамнаас бол анхаарууллаа. Тэгэхээр одоогоор Францаас аврах багийнхан осол болсон бүс рүү одоо явсан гэсэн мэдээллийг өгч байна. За, тэгэхээр дараагийн мэдээллийг танилцуулъя. За, Япон улсын Окинава аралд байрладаг Америкийн нэгдсэн улсын цэргийн баазыг одоо нүүлгэн шилжүүлэх ажил одоо түр хугацаагаар зогсоох шийдвэрийг бол Окинава арлын захирагч бол гаргалаа. За, энэ шийдвэрээс болоод одоогоор Япон болон одоо Америкийн нэгдсэн улсын хооронд бол үл ойлголцох ийм байдал үүслээ. Тэгэхээр Япон улсын талаас бол одоо энэ цэргийн баазын одоо нүүлгэн шилжүүлэх ажил одоо зогсох үндслэл байхгүй. Одоо энэ ажил бол үргэлжилнэ гэсэн мэдэгдлийг хийсэн байгаа. За, харин Америкийн нэгдсэн улсын хувьд одоо гэрээнд заасны дагуу одоо энэ ажлыг үргэлжлүүлэхийг бол уриаллаа. Тэгэхээр Японы Окинава арлын захирагч Такеши Онага Америкийн нэгдсэн улсын Окинава арал дахь цэргийн баазыг одоо далайн эргийн бүсэд нүүлгэн шилжүүлэх ажлыг бол түр зогсоох хүсэлтээ мужийн одоо батлан хамгаалах товчоонд бол гаргасан байна. Тэрээр цэргийн бааз нүүлгэх зорилгоор одоо далайн гүнд хийж байгаа өрөмдлөгийн судалгаа шүрэн арлыг сүйтгэж байж болзошгүй гэсэн үндслэлээр судалгаа хийнэ. Ингэхийн тулд өрөмдлөгийг зогсоох шаардлагатай гэж бол үзсэн байна. Гэхдээ Япон улсын засгийн газар Америкийн цэргийн баазыг нүүлгэн шилжүүлэх ажлыг зогсоох цаг нь бол одоо биш. За, үүнийг зогсоох одоо шалтгаан байхгүй гэж мэдэгдэж байна. 県が必要とする。Бид байгаль орчин хамгаалах үүднээс Окинава арлаас цэргийн баазыг нүүлгэн шилжүүлэх бүсэд судалгаа явуулна. Бидний судалгаа бүрэн дуусаж дүгнэлт гаргах хүртэл далайн гүний орчныг өөрчилж байгаа өрөмдлөгийг зогсоох тушаалыг гаргалаа. Бид ийм үндслээр цэргийн баазыг нүүлгэх ажлыг зогсоох шалтгаан байхгүй гэж харж байна. Тэгэхээр бид баазыг нүүлгэх ажил тэр дундаа судалгааны өрөмдлөгийн ажлыг үргэлжлүүлэх болно. Энэ цэргийн баазыг нүүлгэх ажил бол хоёр орны хоорондын олон жилийн нүр их ажлын бодит үр дүн юм. Тиймээс Америкийн нэгдсэн улс энэ баазыг нүүлгэх ажил төлөвлөсөн ёсоор үргэлжилнэ гэдэгт итгэж байгаа. Одоо Японы засгийн газар Окинава арлын захирагчийн цэргийн баазыг нүүлгэх ажлыг зогсоох хүсэлтийг бол судалж байна. Гэхдээ тус бүсэд судалгааны өрөмдлөг хийх явцдаа байгаль орчин хамгаалах арга хэмжээг ч давхар хэрэгжүүлж байгаа гэсэн байр суурь хэлж байна. За, тэгэхээр дэлхийн 2 дугаар дайны дараагаар Америкийн нэгдсэн улс дайнд ялагдсан Япон улстай цэргийн холбоотны гэрээ байгуулж, улмаар Японы эзэн хааны айран болон тэнгисийн цэргийн хүчнийг татан буулгаж өөрийн цэргээ тус улсад байршуулсан юм а. Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн Футема агаарын бааз нь Окинава аралд хүн ам шигүү суурьшсан бүсэд байрладаг учраас ард иргэдийн аюулгүй байдлын үүднээс нүүлгэн шилжүүлэхээр Токио, Вашингтон 2 2013 онд гэрээ байгуулсан юм а. За, гэрээгээр Окинава арлын төв болон өмнөд бүсэд нутагдах Америкийн нэгдсэн улсын цэргийн баазуудын 70 орчим хувийг нүүлгэн шилжүүлэхээр тогтсон. Мөн Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэргийн 5000 бие бүрэлдэхүүнийг Гуам арал руу, за 4000 цэргийг номхон далай дахь бусад баазууд руу шилжүүлэх юм а. Гэхдээ Америкийн тэнгисийн цэргийн 10,000 бие бүрэлдэхүүн Окинава аралд үлдэхээр байна. За, Америкийн нэгдсэн улс тэнгисийн цэргээ хэзээ Окинавагаас одоо бусад бааз руугаа шилжүүлэх тухайгаа бол албан ёсоор зарлаагүй байгаа. Гэхдээ Вашингтон Пост сонинд Америкийн нэгдсэн улсын тэнгисийн цэрэг ойрын үед Окинаваг орхиход бол бэлэн байгаа тухай бол мэдээлсэн. За, Америкийн нэгдсэн улс Окинава дахь цэргийн баазаа нүүлгэн шилжүүлэх одоо цэргээ тараан байрлуулахад 8.6 тэрбум Америк доллар зарцуулахаар төсөвлөсөн байгаа юм а. За, гэвч Окинава арлын оршин суугчид Футенма цэргийн баазыг нүүлгэн шилжүүлэх биш, за арлаас бүр мөсөн нүүлгэх ёстой гэсэн үүднээс бол асуудалд хандаж байгаа. За, тэдний энэ сонирхлыг дэмжиж цэргийн баазыг Окинавагаас бүр мөсөн гаргах амлалт өгсөн Онага за өнгөрсөн оны 11-р сард Окинава мужийн захирагчаар сонгогдож ийнхүү цэргийн баазыг бүр мөсөн нүүлгэхийн төлөө за ард түмний дэмжлэгтэйгээр хүч чармайлт гаргаж байгаа юм а. За, харин Америкийн нэгдсэн улс холбоотой орнуудын хооронд аль хэдийнэ гэрээ байгуулад асуудлыг шийдчихсэн байхад цэргийн баазыг нүүлгэх ажлыг одоо зогсоохгүй байхыг бол Японы талд бол уриаллаа. Мөн Америкийн нэгдсэн улс энэ баазыг нүүлгэх ажил одоо төлөвлөсөн ёсоор урагшлана гэдэгт итгэж байгаагаа мэдэгдэж байна. За, Америкийн нэгдсэн улсын Ази номхон далай дахь стратегийн зорилт өөрчлөгдснөөр 2014 онд одоо Хятад Солонгосыг ажиглах зорилгоор бол холын зайн судалгааны хоёр дроныг Япон улсын далайд бол байрлуулсан юм а. За, хэдийгээр Японы зарим иргэд за Токио Вашингтоны холбоотны харилцааг зарим талаар эсэргүүцдэг ч гэсэн энэ хоёр улс одоо цаашид цэргийн холбоотны харилцаагаа тэлэх төлөвтэй байна. За, ирэх сарын сүүлээр Япон улсын ерөнхий сайд Шинзо Абэ Америкийн нэгдсэн улсад 8 хоногийн одоо айлчлал хийхээр төлөвлөж байна. За, энэ айлчлал Япон Америкийн нэгдсэн улсын холбоотны харилцааг улам тэлэх одоо цэрэг батлан хамгаалах салбарт илүү өргөн цар хүрээнд одоо хамтрах шинэ үеийг эхлүүлэх нь гэж зарим улс төрийн шинжээчд бол дүгнэж байна. За, тэгэхээр Афганистаны ерөнхийлөгч Ашраф Гани одоо анхны гадаад айлчлал Америкийн нэгдсэн улсад хийж байна. За, түүний энэ айлчлал одоо Афганистан Америкийн нэгдсэн улсын одоо цэрэг батлан хамгаалах болоод санхүүгийн харилцаанд бол шинэ үеийг авчирсан одоо ийм айлчлал боллоо гэж улс төрийн одоо шинжээчид дүгнэж байна. За, өчигдөр Америкийн нэгдсэн улсын Кемп Дэвид цэргийн баазад одоо Америкийн нэгдсэн улсын төрийн нарийн бичгийн дарга Жон Керри, батлан хамгаалахын сайд Эштон Картер, за Афганистаны ерөнхийлөгч Ашраф Гани, дэд ерөнхийлөгч Абдулла Афганистан өөрийн хүчээ нэмэгдүүлэх, шинэчлэлтийн болоод хөгжлийн хөтөлбөр хэрэгжүүлэж, институцийн тогтвортой байдлаа ханган санхүүгийн ил тод байдлаа сахин хамгаалахад түлхэц болох юм а. Энэ түншлэлийн хүрээнд Америк нэгдсэн улсын батлан хамгаалах яам Афганы аюулгүй хүчнийг бэхжүүлэхэд санхүүгийн дэмжлэг үзүүлэж, урт хугацааны тогтвортой санхүүгийн чадамжтай армийг бий болгох замыг засахад тэдэнтэй ойр хамтран ажиллах болно. За, Энхтайван бол бидний зорилт. Гэхдээ бүс нутгийн хамтын ажиллагаа бий болж байж Энхтайван баталгааждаг. Бүс нутгийн бүх улс орнуудын хувьд Афганыг тогтвортой өсөн дэвжих замд нь оруулахад хэл амаа ололцдог байх нь чухал юм аа. Эх орноо хамгаалах нь бидний нэн тэргүүний зорилт. 9-р сарын 11 биднийг нэгтгсэн. Өнөөдөр бид түншлэлийн суурийг тавьж байна. Энэ түншлэл ардчилалд шилжих, сонгуулийн шинэчлэлт хийх, эмэгтэйчүүдэд эрх мэдэл охидод боловсрол олгох, ядуурлыг арилгах зэрэг хамтын үнэт зүйлд суурилсан юм аа. Америкийн Нэгдсэн Улс Афганы өмнөх засгийн газартай хэл амаа ололцохгүй байсаар өнгөрсөн онд шинэ ерөнхийлөгч сонгогдсоны дараагаар Кабул, Вашингтон хоёр арай дулаан уур амьсгалд асуудлаа ярих болсон. Хоёр тал 2015 оны сүүл гэхэд одоо Афганд байгаа Америкийн 10,000 цэргийг за 18 сарын хугацаанд үлдээх тохироо хийсэн. Байна. За, 2014 онд Бүгд Найрамдах Хятад Ард Улсын дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 7.4 хувьтай байсан нь сүүлийн 24 жилд хамгийн сул үзүүлэлтэнд бол тооцогдсон. За, энэ үүднээс Бээжин дэлхийд номер 2 одоо эдийн засаг нь цаашид буурах вэ гэдгээс бол болгоомжилж байгаа. Гэхдээ манай өмнөд хөршийн эдийн засаг 2030, 2050 он гэхэд дэлхийд номер 1 эдийн засаг болох урьдчилсан таамагийг олон улсын судалгаагаар одоо тогтоож гаргаад байна. За, тэгэхээр өнөөгийн баян чинээлэг Сингапур улсыг бий болгосон эцэг гэгддэг Ли Кван Ю 91 насандаа өнөөдөр таалал төгслөө. За, тэрээр Сингапурыг Британий колониос гаргасны дараагаар бол засгийн эрхийг авч за 30 гаруй жил засаг барихдаа энэ улсын орчин үеийн ирээдүйн суурийг тавьсан гэдгээрээ Азид төдийгүй дэлхийд алдартай удирдагч байсан юм а. За, тиймээс Сингапурын одоо ард түмэн түүнийг эцэг хэмээн хүндэтгэдэг. Хэдий тэрээр 1990 онд ерөнхий сайдын суудлаас буусан ч 2011 оныг хүртэл Сингапурын улс төрд хүчтэй нөлөөтэй тайзны араас улс орноо удирддаг байсан гэж одоо зарим судлаачид үздэг юм а. За, түүний бүтээсэн ололт амжилтаас дурдах юм бол тэрээр засаг барих хугацаанд өөрийн нөлөөг хурдацтай өсгөж Азийн хамгийн нөлөө бүхий удирдагчдын нэг болсноор боомтод түшиглэсэн жижиг улсыг аж үйлдвэр худалдааны одоо том төв болгон. Чадсан. Тэрээр хөгжлийн амин сүнс болсон одоо дэд бүтэц болох нисэх онгоцны буудал, боомт, аж үйлдвэрийн паркуудыг бол зүүн өмнөд Азийн орнуудаас өрсөж байгуулсан байдаг. Мөн татварын таатай орчин зэрэг бусад урамшууллын системээр гадны хөрөнгө оруулалтыг одоо татаж арлын жижиг улсыг Азийн бизнесийн төвүүдийн нэг болгон хувиргасан. За, 2014 он гэхэд Сингапурын одоо нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн 56 мянган Америк долларт хүрч одоо Азийн баян орнуудыг тэргүүлж Японыг давсан ийм үзүүлэлт гарсан түүх байдаг юм а. За, тэгэхээр олон улсад анхаарал татсан мэдээллийг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. За, үзэгч та бүхэнд бид үргэлжлүүлээд цаг агаарын мэдээ хүргэнэ.